Ардчилсан намын Баянзүрх дүүргийн хорооны дарга сонгох сонгуул энэ сарын 12-ны өдөр амжилттай болж өндөрлсөн. Сонгуулийн дүнгээр Пүрвийн Нүрдэд олонхын санал авч сонгогдсон байна. За, Ардчилсан намын Баянзүрх дүүргийн хороо 5-р сарын 12-ны өдөр дотоод сонгуулийн хорооны зарласнаар сонгуулийг амжилттай зохион байгуулсан. За, энэхүү сонгуульд оролцсон сонгогчд маань, намын гишүүд маань Пүрвийн Нүрдэд дарга одоо итгэл үзүүлж энэ сонгуульд одоо сонгосон байгаа. За, өнөөдөр Нүрдэд даргаа батламжлах хамаг тэмдгийг гардуулж хүлээлгэж өгөх ийм үйл ажиллагаа зохион байгууллаа. За, Нүрдэд дарга маань Нүрдэд даргатаа одоо цаашдын ажилд нь улам их амжилтыг хүсэн ерөө намын гишүүдийн эв нэгдлийг хангаж орон нутаг улсын хурал одоо цаашдын ерөнхийлөгчийн сонгуулийнх нь энэ сонгуулиудаа олон удаагийн ялалт байгуулж намын даргаахаа үүргийг гүйцэтгэж яваасаа гэдэг одоо хүсэн ерөөж байна. Ардчилсан намын үндсэн дүрмийн 5-17-ийн 4-9 заасны дагуу Ардчилсан намын Баянзүрх дүүргийн хорооны даргаар сонгогдсон Пүрвийн Нүрдэдийг батламжилж намын тамгыг гардуулах ёслын үйл ажиллагаа 5-р сарын 16-ны өдөр амжилттай болж өндөрлөө. Мэдээж энэ бол том хариуцлага. Тэгэхээр бол хийх ажил зих байна. Ер нь цаашдаа бид нар энэ намын нөгөө шинжилтийг бас одоо энэ Монголын сусыг аянууд гэх томоохон томоохон ажлууд бидний хүлээгээд байна. Намынхаа нийт гүшүүд тэгээ бүгд нэг зорилгын төлөө байх хэрэгтэй. Хамтын хүчээр хүнийг дийлж одоо цаана ажиллах ажлын ард гарнаа. Тэмч бас намынхаа үйл ажиллагаанд төвтэй оролцоорой. Бид бүхний ажлыг сайн дэмжээрэй. Мөн тэрээр эв нэгдлийг эрхэмлэн гадны нөлөөнд үл автан 2020 онд ялалтыг авчрах зорилго тавин ажиллах болно гэдгээ хэлж байсан юм аа.